бүгдээрэнд өдрийн мэдрэг юм. За энэ нь дод тестостерон хэмээх даврын хэсэг одоо бичлгүүдийг хийхэр боллоо. За энэ удаагийн лекцээр бол энэ тестостерон даврын талаар товчхон танилцуулга мэгийн өгдөн. За ер нь бол нэгдүгээр давхар гэж юу вэ? Тэгэхээр хүний бие махбод нь бол өөрсдийн эрхтнүүдийг удирдах юм тулд даавар хэмээх бодисыг ашигладаг ба. Энэ биологийн идэвхтэй бодисын тусламжтайгаар биднес захын эрхтнүүдэг удирддаг. Өөрөлдвөл биднес энэ зэрэг хурдан цохлох уу, удаан цохлох уу, эсвэл бидний хотод маань ажиллах уу, шүүслэг баг үйлдвэрлэх үү, баг их үйлдвэрлэх үү, төмсөх маань иргэдийн эсвэл их үйлдвэрлэх үү, баг үйлдвэрлэх үү, хэрэглэл тэр бүх зохицуулгыг бол энэ даавар хэмээх бодисын тусламжтайгаар явуулдаг байгаа. За тэгэхээр энэ даавар хэмээх бодис нь бол ихэвчлэн тархинаас үүдэлдэг гэдэг байна. За тархины одоо ер нь бол гипоталамус болон гипофиз гэсэн юм хэсгүүд байна. Тэгээд тэндээс одоо маш чухал дааврууд ялгарч чөлт энэ бөөрийн үйл ажиллагаа, савны үйл ажиллагаа гэхэл бусад эрхтнүүдийн үйл ажиллагаа ингээд бүгд энэ хэн зөвцүүлдэг байнамаа. За тэгэхээр дээрэс нь мөн энэ манд буцаад хяналттай явждаг. Хөрөлбөл нөгөө буцаад тарих маань өөр мэдрээд за энэ нөгөө эрхтнүүдийн маань үйл ажиллагаа сайн өвчнө үү, муу өвчнө үү буцаад өөр хянадаг. Тэгээд өөр зөвцүүлэг явждаг. Ийм зөвцүүлэг явддаг байна. За тэгэхээр энэ даавруудыг болохорч юм бол одоо гурийн гаралтай болон тосны гаралтай даавруудыг гэж ангилна. За тосны гаралтай даавруудыг бол стероид даавруу гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ тосны даав гаралтай гэдэг нь бол яг үндсэн бүтс нь бол холестеролоос бүтдэг байна. За тэгэхээр бол энэ холестеролын энэ цэвэргийг харж байгаа хэрэгтэй. Тэгэхээр энэ цэвэрх маань бол энэ бусад даавруудын яг үндсэн гол рам нь болж явждаг. Ерөөсөөл энэ рам дээр л одоо бусад энэ стероид даавруд маань хийгддэг байна. За тэгэхээр одоо энэ чилмтэй одоо холестерол бол тодорхой хэмжээний одоо цитохром P450 гэсэн ферментийн тусламжтайгаар энэ хувирад багахан хэмжээний өөрчлөлт гараад ирдэг. Тэгээд чон шин давр болоод явждаг. Тэгээд энэ дэр дахиад нэг бяцхан хувирал явагдаад тэгэхээр бас шол өөр үйлчлэгтэй давр болоод ирдэг гэсэн хэрнэ. Үндсэн суур нь бол ерөнхийдөө хэвээр байдаг гэсэн үг. За стероид даврууд юм уу? Доктор болохорч мөн бас андроген даврууд гэсэн ойлголт байна. Өөрөөр хэл андроген гэдэг нь биднүсийн нөгөө бэлгийн давр гэсэн англи дотор ороод ирдэг. За тэгэхээр тэрний гол төлөвлөгч нь болохоор тестостерон давр. Тэгээд дигидротестостерон болон энэ жижиг даврууд ингээ ороод ирдэг байгаа. Тэгэхээр гол үндсэн хоёр давр юм бол андрогенууд мөн энэ тестостерон болон дигидротестостерон гэсэн хоёр давр гэж байна. За энэ даврууд маань ямар үрхтэй вэ? За энэ бол одоо саний андрогийн даврууудын байн эрхтнүүд гэж ярьж байгаа. Булчин, булчингийн үйл ажиллагаа, өөхний үйл ажиллагаа, ясны үйл ажиллагаа, тархины үйл ажиллагаа одоо цус төлжилт. Биднес энэ тархины үйл ажиллагаа тэгэхээр нөгөө биднес сэтгэл санаа. За арьс. За зүрх судасны тогтолцоо, бидний үе, бидний бэлгэрхтэн, тэгэхээр нөгөө эргэлийн сүлдэрлэх процесс. Өөрөлдвөл энэ бүгдийг зохицуулахын тулд тарих маань энэ андрогийн даврууг ашигладаг байна. За энэ процесс маань яаж явагддаг вэ? За нэгдүгээрт энэ гипоталамус хэмээх одоо өнчин төрх гэдэг тийм тэндээс нь л амшиг одоо нөгөө энэ ч та гипоталамус хэмээх бодисоос юмасан гонадотропин релизинг гормон их давар хэлгараад гипофизос тэгэхээр ЛГФСК гэсэн хоёр давар хэлгардаг байна. Тэгэхээр энэ хоёр давар маань бол одоо биднүсийн төмсгийг үйлчлэх зохицуулдаг давар тийм нөгөө ЛГ гэдэг маань лютеин жүлөгч давар гэж орчуулдаг одоо шарбин давар гэд энэ ФСК гэдэг нь фолликул стимулейтинг гормон гэд одоо өндгийн эс босрох эрэгтэй хүн дээр эрвлийн эс босрохыг зохицуулдаг давар явж байгаа. За тэгэхээр энэ ЛГ давар ирлээ. Тэнгүүд л тестостероны түвшин нэмэгдэнэ. ФСК давар ирлээ. Төмсгөл дотор эрвлийн эс үйлдвэрлэх процесс идэвчнэ гэсэн үг. За тэгэхээр одоо энэ харж байгаа тийм. Одоо энэ гипоталамусыг бол одоо их сонирхтгэж нэрддэг. Энэ маань болохоор ч мэдрэлийн тогтолцоо болон
дотоод шүрлийн тохиолцоог хооронд нь холбож идэг тийм гүүр гэж яддаг ба. Тэгэхэд энэ маань одоо хүний биеийн дотор байгаа болохгүй болохгүй бүх юм юу вэ, тий? Айлын болж байгаа айлын болохгүй байна. Даавар их ч юм багс ч юм уу бүгдийг мэдэрч идэг. Тэгээд тэрэнд нь одоо тохирсон тушаал энэ анаунч төрхлө өгчдөг. За тэгэхэд эндээс нөгөө яриадсан элэж даавар маань ялгарна. Тэгээд төмсгэн дотор байдаг одоо ледигийн эс рүү очиод үлчлдэг байна. За нөгөө элэж даавар маань энд одоо эсэн дээр ингээд одоо энэ бол төмсгэн эс байна. Тэгээд төмсгэн эсэн дээр элэж даавар маань хүрэлтэрлээ. Тэнгүүтэл одоо энд нөгөө LDL гэдэг юм бол нөгөө баг нэвтрэлтэй липопротеин буюу холестерол мөн хүрэлтэрж байгаа. Тэгэхээр хүний бие дотор бол хамгийн чухал бодисуудын нэг бол энэ баг нэвтрэлтэй липопротеид. За харамстай нэг бол одоо муу өөхтөс гэж нэрлэлсэн байдаг. Ер нь бол тийм биш. Ер нь одоо хамгийн хэрэгцээтэй өөхтөс мөн бол энэ баг нэвтрэлтэй липопротеид гэсэн энэ тос мөн байгаа. За энэ маань тэгээд нөгөө төмсгэн дотор маань ингээд тодорхой хэмжээний урал явагдах нь байна шүү дээ. Одоо ингээд дааврад үүсэж эхэлж байгаа. Пригнинолон, гидроксипригнинолон, тэгэл дига, тэгэл андросиндиол, тэгэл цистрон гэл. Энэ бүх процесс маань төмсгэн дотор явагдаж байгаа. Энэ бүх дааврууд маань үйлдвэрлэгдэж байгаа гэсэн үг. Тэгээд нөгөө юуны маань ингээд процесс маань дээр харагдаж байна. Нөгөө холестеролын цэгэрүүд маань ингээд хувираад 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 явсаар гоод ингээд цистрон маань үүсэж байгаа. Тэгээд энэ үүссэн цистрон маань нөгөө төмсгний вений суцаар хүний бие рүү ороод цаашаа тархаа явах нэ гэсэн үг. Тэр саний яриадсан тэр холестерин гэж мэг манай эмнэлэг дээр бид нар ерөөл маш их өмөрдөг. Бусад эмч нар маань болохоор чинь маань суцны хатрал үүсгдэг өөх тас хэмээн буруутгаад нэг буруулах эм тайнаас үүгэлдэг. Биднес болохоор ч бол тэр холестерин буруулдаг эмд нь маш дургуун ханддаг. Тэгэхээр яагаад вэ гэх юм бол яагаад гэвэл тэр холестерин гэдэг зүйлээс маань одоо цус үүс нь уушгины тодорхой сурфактант нэмэх уушгины хамгийн чухал бодис үүс нь за нэрэс бидний тархины мэдрэлийн тохиолцоо энэ холестериноос ч тогтч байдаг. За шинээр үүсч байгаа болон бүх эсүүдийн маань одоо эсийн хан угаас энэ холестериноос тогтч байдаг. За нэрэс нь энэ стероид даврууд тэгээд Д витамин бүгд холестериноос үүсдэг байна. Тэгм учраас энэ холестерин л байхгүй үл энэ бэлгийн даамурч байхгүй, Д витамин ч байхгүй. За дээрэс нь эсийн хан шинэ эс үүсгэж процесс гэсэн асуудалтай болдог. Тэгм учраас энэ илгэний үлдэрж байгаа энэ холестериныг бол хамаагүй гэж бууруулж ерөөс болдгоо зүйл байгаа. За энэ цистрон даавар маань бол за энэ дээр ихдээ бас гараагүй юм л да. Хүүхэд маань их хэмжээд байхад нь бас нэг хэмжээг ихсдэг байгаа. Энэ амьдралын турш стестрон даавар маань хэр зэрэг ихсэж буурдгүү гэдэг үзүүлсэн уснагт явж байна. Тэгэхээр энэ дэр бол нөгөө хөвлөлт дотор байгаа хүүхдийг харуулдаг байна л да. Хөвлөлт дотор байхад бас нэг юм өсөлт гарч ирдэг. Ялангуяа тэр нөгөө эрэгтэй хүүс бий болж их үед бол. За тэгээд хүүхд төрлөө, хүүхд төрсний дараа бөгөн хугацааны бас өсөлт яваад тэгчээд стестрон буцаад унадаг. За ер нь бол энэ үед бол ерөөхдөө бол нөгөө хүүхдүүд стестроны шаардлага байдгүй учраас ингээд нам гүм явждаг. Тэгээд бэлгийн боожд эхлэхээр энэ маань дэшээ ихсдэг бах нэ. Тэгээд одоо хамгийн оргил дөрвүй дээр ингээд 20 настай үедээ ингээд оргил дөрвүй дээр явж бол гэрэл бол цааштай ингээд уналт ер нь тохиолддог байгаа. За тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан одоо насны ангил үүждэг. Одоо 25-аас доош насны хүмүүсийг бол залуу хүмүүс, 25-аас 45 насны хүмүүсийг 20-аас доош хүмүүс бол ерөнхийдөө хүүхдэр гэж бараг үзгээд байдаг. Тэгээ 20-аас 45 бол орчин бол залуу нас гээд 45-аас 65 нь бол дунд нас гээд 65-аас дээш насыг бол ахмад нас гэдэг. Ерөнхийдөө бол одоо энэ насны ангил маань бол ер нь энэ даавартай их холбоотой байгаа гэдэг юм. Яа тэгвэл саний яриадсэн наснууд дээр бол энэ нөгөө даавар маань доош ундаг уналтаа чиглэгддэг. Тэгээ хүний биед бол одоо маш хэмжээний биеийн физиологийн өөрчлөлт гарч ирдэг байгаа. За, тэгэхээр нөө төрүүчийн яриадсан хүүхд дөнгөж төрсний дараа нэг стронг ихсдэг байгаа. Энийг болохоор чи миний пубертаа гэж нэрлэдэг. Энэ ямар учиртай юм бэ гэхээр бол одоо дөнгөж төрсөн хүүхдийн бэлгийн божлын эрэгтэй хүүхдийн тэр цааш нөхөн үржихүүн эрхтнүүдийг тодорхой хэмжээгээр бие махбод ерөнхийдөө туршиж үздэг гэж тийм онол байгаад диг.
Тэгээд тодорхой хэмжээр шалгаад хэвийн ажил болгонгуудлаад буцаахад унтраачдаг. Тэгээд нөгөө хүүхэд маань бэлгийн божид хүртлээ тестостерон ингээл бага хэмжээгээр явж л байдаг. За тэгээд нөгөө бэлгийн божил нь эхлэв. Бэлгийн божил эхлэнгүүт нөгөө тестостерон даавар маань ихсэж ирдэг. Тэгээд ихсэж ирэнгүүт нөгөө хүүхдийн маань төмсгний хэмжээ томорно, доторн одоо эр бэлгийн үйлдвэрлэх процесс нь эхэлдэг. Тэрнээс өмнө бол эр бэлгийн үйлдвэрлэх болцоогүй гэж үздэг. За дээрэс нь энэ үеэс хойлоод нөгөө төрөв үлч хаан ажиллаж эхэлнэ. Бидэртний хэмжээ томорно, өсөлт ажиглагдан. За тэгээ өмдөгний болон нөгөө бэлгийн хоёр дахь шинж тэмдгүүд энэ дээр гарч ирдэг байна. Тэгэхээр энэ пубертат буюу одоо өсвөр насны эхэлж байгаа энэ хугацааг бол ерхлээл 2-2.5 жил гэж үздэг. За тестостероны үйлчлэгийг бол одоо анаболик болон андроген гэж хоёр хуваагаад байдаг. За андроген гэдэг маань ерөөхдөө биднээсээ нөгөө бэлгийн хоёр дахь шинж тэмдэг үүсгээд байгаа шинж чанарыг бол андроген гэж хэлдэг байна. Тэ нэгдүгээр нь одоо бэлгийн божлын өгдүүлнэ, бэлгийн дуршлыг нэмэгдүүлнэ. За тэгээ ерөөхдөө хүмүүс нөгөө цэж мэнчнэр юм өсрөх өсрөх гэдэг. Тэгэхээр энэ мод цэжний өсрөх байдлаар монголчууд дээр өнөх байдгүй. Ерөөхдөө хүн бол мэдж байгаах тийм. Одоо кокешнууд одоо Кавказ гаралтай хүмүүсийн цэж мэнчнэр нь маш хэмжээний өсөж байдаг. Тэгэхээр энэ мод бол нөгөө тестостерон даавартай хамаартай. Тэгээд эрблигийн босрох болон одоо нөгөө тууны зан чанар дээр нөлөө үзүүлдэг. Одоо тулаанд чадвар тийм. Эдгэрийг бол андрогений нөлөө үүж яваддаг. Анаболик нөлөө. Анаболик нөлөөнд бол одоо манай тамирчдын хамгийн сайн амьддаг одоо булчингийн мас нэмэгдүүлэх, цус төлчүүлэх, өөхш таах, эдийн төлжлтийг хурцсах гэлтэй. Энэ бүгд мөн бол одоо анаболик нөлөө гэж хэлдэг. Тэгм учраас нөгөө энэ анаболик нөлөөтэй тестостерон гаргаж яваад тэрийг анаболик гэдэг нэрлэлсэн. Тэгэхээр манай тамирчид маань энэ анаболик тестостерон дааврыг тарчиж булчинтай болоод диг. За тэгэхээр ер нь бол одоо энэ андрогенийн нөлөө гэхэр бол маш олон их мэрэгддэг. Одоо энэ бол товчхон нөлөө байгаа бол одоо хэдэн зуун төрлийн одоо бие махбодд бол үйлчлэг бол явуулдаг одоо тийм одоо уур нийлүүлэх, хилэгний үйл ажиллагаа гэх мэт энэ дээрс нь бол бидний одоо зүрх, дэлүү бүр шүсний булчирхаа бүрэн төвтөл ерхэд бол энэ андрогенууд маань нөлөөлдөг гэж үздэг байна. За тэгэхээр төрүүчийн ярьсан нэг төмсгөнд үлдэрсэн тестостерон даавар маань бол одоо цуснд бол ингээд чөлөөт яваад байж болдгүй. Маш аюултай, маш идэвхтэй хими одоо бодис учраас. Тэгээ тэрний гэргийг бол энэ тээвэрлэгчүүд одоо зөөждөг байна. За эн дээр бол орч гарч байгаа те энэ альбумин болон одоо SHBG гэдэг нь 6 hormone binding globulin гэдэг бэлгийн даавар хол бүчгүүр гэсэн те иймэрхүү унаа ашиглаж одоо хүний биеэр тархаж явждаг. Тэгэд энэ тэгээ одоо альбуминтэй нэгдсэн тестостерон нэг өөр үйлчлэг үзүүлнэ. SHBG-тэй бол бүтсэн тестостерон бас нэг өөр үйлчлэг үзүүлнэ. Кемтин юм нарийн ширийн асуудлууд яригдчихэдэг. Тэгэхээр эдгэрийн талаар бол цаашдаа бас дэлгэрэнгүй тайлбарлаж өгнө. За нөгөө саний ярьсан SHBG гэдэг нь нөгөө орсоор GSPG гэдэг. Глобулин связывающий половые гормоны гэсэн нэг юм нэртэй нөхөр явждаг. Тэгээд илгэн дотор боосрч байдаг. Тэгээд энэ даавар маань бас их чухал үүрэгтэй. Тэгэхээр энэ даавар маань өөрөө байхгүй болоод ирэх юм бол бас нөгөө тестостероны тэмдэглэлт нь багасад эхэлдэг. Хэтэрхий ихэн даавар гарах гэх юм бол нөгөө асар хэмжээний тестостерон даавууд маань, бэлгийн даавууд маань ингээд нэгтчихэв. Нөгөө ихтэй бас салж орч чадахгүй. Тийм их асуудал бол сэргэж ирдэг. Тийм учраас одоо тестостерон дааврыг бол тухайн өндөр биднес одоо их вэ нүү баг вэ нүү гэдэг шинжлэхтэй заавалжгүй энэ бэлгийн даавар холбооч уургийг бас шинжилгээгээр шалгадаг байгаа. Тэгээ төрүүчийн слайд нэр гарцсан энэ LH гэдэг даавыг бас үздэг. Өөрөөр хэлбэл тестостероныг бол ер нь цуснаас тангаар нь үзнэ гэсэн үгтэй ойлгой байдгүй. Яа тэгвэл одоо мэдээлэл баг өгдөг учраас. За тэгэхээр тестостерон маань өөрөө 3 хэмжээр эсдүүлчдэг байгаа. За нэгдүгээрт өөрөө шууд өөр үйлчлэх
шууд тестостерон өөр ингэсэн рецепторттой холбоотой үйлчлэг. А эсвэл тестостерон маань тодорхой хэмжээний тав альфа редуктаз гэдэг фермент нөлөөгөөр дигидро тестостерон хэмээх маш их өдөртэй одоо даурлуу хувирчиж ажилтдаг. А эсвэл одоо ароматаз фермент нөлөөгөөр хувираад эстрадиол хэмээх дааврууч хувираад тэрний нөлөөгөөр ажиллаж байгаа. Ийм гурван янзаар тестостерон маань ажилтдаг байна. Тэр зарим хүмүүс маань одоо эстроген дааврууд бол эмэгтэй хүний даавар, эмбилийн даавар, а тестостерон гэр бүлийн даавар гэмтэр одоо яриад байдаг. Тэгэхээр тэр маань л ерөөд бол маш их хувирсан ойлголт. Ер нь бол тийм ойлголт ерөөсө байхгүй. Тестостерон маань эрэгтэй хүнд ч бий, эмэгтэй хүнд ч бий. Энэ бүх процесс яг л эмэгтэй хүнд айлах юм өгчдэг. А эрэгтэй хүнд ч гэсэн айлах юм өгчдэг. Тэр энэ дээр юм болохоор ч юм бол нөгөө үйлчлийн төвшнл ерөөдөлч бол ондоо байддаг. Эрэгтэй өндөр бол энэ тестостерон бол илүү хөвчлөгтэй. А эмэгтэй өндөр эстрогенууд маань илүү хөвчлөгтэй байдаг. Ийм л ялгаа байдаг. За тэгэхээр ерөөд бол энэ маш хүчтэй энэ бэлгийн наавар маань эс үүс төр нөлөөлөд одоо ямар нөлөөлж байгаа гэсэн хамаарат янз бүрийн үйлчлэгийг гаргаад идэг. Тэр эс үүсдээ болохоор ч юм бол одоо тестостеронд илүү ажилтдаг гэсэн нь үү, эстроген нөлөөлөх гэстэй, дигидро тестостерон нөлөөлөх гэстэй гэсэн хамаарат ин янз бүрийн өөрчлөлтүүд. Тэгэхээр одоо энэ гүлгэр булчин одоо хөндлөн сүлжэлт булчингууд тэр мөн зөрсний одоо булчингууд хүртэл тестостерон нөлөөлдөг. За тэгэхээр ергэд бол энэ судас төлжлт болон одоо ясны эсүүдийн үйлчлэгээ. За тэгээд энэ маань болохоор ч цус төлжлтийг асууж хариуцдаг комитет ингээл маш олон эсүүдэд үйлчлэдэг. Тэгэхээр ерөнхийдөө тестостерон маань яаж үйлчлдэг юм бэ гэсэн асуулт гарчдаг. Тестостерон маань эс рүү ороод андроген рецептор гэдэг юмтай холбогдох хэрэгтэй байдаг. За энэ андроген рецептор гэдэг маань бол бас л одоо тестостерон сайжлах уу ажиллах уу гэдэг бас чухал үүрэгтэй болдог. Өөрлийн тестостерон маань ирлээ гэсэн энэ андроген рецептор маань цөөн хэмжээгээр байх юм бол одоо ямар ч хэмжээний тестостерон ирээд олигтой өвчлөлт үүсэхгүй. Тэгэхээр одоо энэ маань их хэмжээтэй байх хэрэгтэй. Дээрээс нь мэдрэг чанар сайн байх хэрэгтэй. Тэгэхэд тестостерон ирлээ андроген рецептортой холбогдлоо. Тийш нөгөө тестостерон минь эсийн бөөм рүү зөөж байгаа ч. Тэгэхээр бөөм дотор байгаа мэдээлэлт нөлөөлөө. За тэгэхээр одоо жишээлх юм бол та одоо шинээр одоо булчин үүсгэх процессыг энэ дээрс ингээд кодыг тайлж уншуулдаг байгаа. Ийм их зарчмаар яг л эс болгоны бөөм дагаа мэдээлэлт нөлөөлдөг ийм хүчтэй даа орох юм аа. За гэтэл нөгөө төрүүчээр хэлсэн андроген рецептор гэдэг аа тийм одоо тестостерон өрлөө шүү гэдэг хүлээж аваад нөгөөтгөө тестостерон чин дагуулаа. Тэгээд одоо хамгийн эсийн гол цөм болсон тийм бөөм дотор оруулаад. Тэгээд тэр үйл ажиллагааг явуулах үйлчлэгдэг одоо нэг гэсэн доо үйлчлэгч маягийн тэр зүйл маань бол энэ андроген рецептор байна. А гэтэл андроген рецептор маань одоо тэгээд одоо удамшлын гаралтай, генийн гаралтай одоо хагас дутуу ажилладаг, бүрэн ажиллагаагүй болцсон гэсэн юм тэрхүү өвчнүүд байгаа гэдэг. За энэ болохоор ч юм уу нэг тийм тод шиг байгаа даа тийм. Энэ зурган дээр бол одоо эмэгтэй хүн байгаа. Одоо бэлгийн загвар өмсгч. Гэтэл энэ ягсан дээр бол энэ маань эрэгтэй хүн. Зүгээр л нөгөө андроген рецептор маань ерөөсөөл 0 ажиллагаатай. Тэгэхээр 0 ажиллагаатай учраас энэ маань ерхэд бол ингээл эмэгтэй болчих юм шиг. Тэгэхээр андроген буюу тестостерон гормон л очиж үүчлэхгүй л бол ерхэд бол ингээд эмэгтэй хүн болоод идэг. Тэгм учраас эрэгтэй эмэгтэй хүн ерэн гол ялгаа бол энэ тестостерон даавар дээр хэрэгтэй гэдэг юм аа. За тэгэхээр нөгөө тестостерон маань андроген рецептор буюу тестостероныхаа хүлээ авахч тэгээ уулзлаа. Тэгээд ерөөдөө булчин очиод үйлчлээ. Эсвэл өөхнийст очиод үйлчлээ. За тэгэхээр энэ булчингийн хөвчлийг бол энэ тестостерон даавараас хариуцдаг байгаа. Тэр булчингийн масс их бах уу, бага бах уу гэдэг нь энэ тестостерон даавартай холбоотой байгаа гэдэг. Тэгэхээр тестостерон даавар их залуучд маань бол ерөөсөө булчингийн массыг бол амархан үсгдэг. Булчингийн масс гээдгүй байгаа. Англи тестостерон даавар нь багцсан, тестостерон даавар сайн ажиллахгүй байгаа залуучд маань бол булчингийн масс үүсгэж чаддаг. За, дээрэс нь ерөөсөө нас яваад ирэхээр тестостерон даавар буурахаар дагаан булчингийн масс буураад идэг. За, тэгэхээр одоо булчингийн үйл ажиллагаа алдагдсан асуудлууд бол танай тестостерон дааврыг нөхөж булчингийн эсэх хэмжээтэй хийдэг байгаа. Тэгэхээр манай тамирчид маань одоо энэ тестостерон дааврыг тарьж
бүчингийн масс энэ хэсэгдэг байгаа. Одоо жишээлбэл алдартай Арнольд Шварцнегер байж гэн. Тэр энэ Strong Daur тарьж, Anabolic Daur-уудыг тарьж, дэрэс нь дасгал хийж чи ийм бүчингийн масс ихсгсэн байгаа маа. За дэрэс нь энэ өөхний хэсүүдийг муу айдл Strong Daur-ос тодорхой хэмжээр харьж яадаг. Өөрөлд Strong Daur маань энэ хэмжээгээр өөх үүс хөрмөлдөх процессыг бол зохицуулж яадаг. Strong Daur их байх юм бол иймэрхүү хэмжээний өөх бол таргалд бол үүсгэдэггүй. А хэрвээ Strong Daur буучих юм бол нөгөө өөх юм ихсэд идэг. Одоо хэвлийн таргалд үүсэж идэг ирчээд дээр. За тэгэхээр одоо энэ таргалд үүсхийг бас харьцдаг бас нэг даавар маань бол инсулин хэмээх даавар гэдэг. Энэ инсулин даавар маань эс дотор сахар оруулж өгдөг маш чухал дааврууд нэг. За тэгэхээр хэрвээ энэ инсулин даавар маань хэрвээ ажиллаа хийж чадахгүй бол өөрөөр хэлбэл инсулин резистенси монголоор инсулин дөжрөл гэдэг асуудал үүсдэг. Тэгэх юм бол одоо өөхний эсүүд маань одоо хэмжээгээр томроод инсулиний мэдрэгч чанар буураад ер нь бол энэ хэмжээний өөх маань өөрөө үүсэл дэмждэг юм үйлчлэг үзүүлдэг. Гэтэл ерөнхийд бол Strong маань яг эсрэг өвчлөг гэдэг. Нөгөө энэ бүх нөгөө өөхний ерөнхийд тодорхой хэмжээгээр бууруулж өргөдөг. За булчингийн одоо масс ихсдэг уургийн нийлгэлтийг дэмждэг. Дээрэс нөгөө сахарч талтыг нэмэгдэж өгдөг. Тийм учраас одоо барууны орнууд дээр бол энэ чихрийн шижингийн эмчилгээний нөр бол Strong-ыг бол оруулж ирсэн байдаг. Харамс дээр нь Монголд ерөнхийд бол одоо эмчилгээний нэр бол Strong ерөнхийд орж ирэв гэдэг. Уг нь бол энэ чихрийн шижингийн эмчилгээний нэр Strong-ыг нэмэгдүүлэх юм бол маш их үрдэнтэй байдаг. Тэр нөгөө булчингийн массууд нь ихсэд ирэхээр сахар шаталтыг нэмэгдчихдэг. Дээрэс нь нөгөө өөхний хэмжээг багасчдаг. За тэгэхээр инсулин одоо нэг биш нөгөө Strong маань ерхэд бол тээ яг өөрөө бичлэн бол одоо нөгөө уургыг нийлүүлжүүлэх одоо булчингийн үйл ажиллагаа дээрэс нь өвчлөлтийг хариуцдаг. За дээрэс нь юу хариуцдаг гэхээр бол одоо биднүсийн нөгөө бэлгийн үйл ажиллагаа хариуцдаг байгаа. Тэр нөгөө бэлгийн дуршлыг хариуцдаг. Тэгэхээр бэлгийн дуршил маань одоо буурж их юм бол Strong даавар буурж ина гэж өсч болно. Тэгэхээр одоо баян бэлгийн ажил хийх үү хийхгүй юу энэ бүх маань бол Strong даавараас хамааралтай байдаг. За тэгээд энэ маань зөвхөн одоо эрэгтэй хүнтэй холбоотой асуудал биш. Эмэгтэй хүний ч гэсэн одоо бэлгийн дуршил буурах юм бол Strong даавар унцсан байна гэсэн үг. За дээрэс нь бэлгийн дуршлаас гадна одоо оргазм гэдэг одоо нөгөө дур тавьчих үедээ таашаал авч ин өнгө гэдэг юм бас энэтэй холбоотой байдаг. Тэгэхээр зарим хүнс маань Strong даавар буурсанс болоод энэ сексийн таашаал авах үйлчлэл тань сексигээ дур тавилаа гэхдээ нөгөө оргазм байхгүй болсон. Тэр маань аюу бүдэг болчлоо. Гэтэл манол энэ Strong даавар буунстай холбоотой байдаг. За Strong даавар маань одоо бэлгэрхтний хөвжлтэй хамаарлалт нөлөөлдөг. Одоо бэлгэрхтний хэмжээ том байх уу гэдэг энэ дэр нь бас нөлөөлдөг байгаа. А төмс маань эр бүлийн эсээ одоо ихийг үүдрэх үү. Эсвэл зэрэм хүмүүс маань одоо бүр Strong даавар унчих юм бол одоо үрд тогт чадвар нь хүртэл буух хэмжээнд дэр очиж байдаг. За нэрэс нь нөгөө төрүүлчмийн үйл ажиллагаа бас Strong даавартай хамаарлалтай байдаг. Тэгэхээр Strong даавар л ерөөд болоод үндсэн Strong даавар сайн ажиллахгүй бол энэ маань ерөөд бол нэг хоёр төстэй ойлголт юм. Тийм байх юм бол нөгөө төрөвчхийн үйл ажиллагаа нэлийн их мууддаг. Амархан өрөвсөн, төрөвчхийн томрол үүсэн, төрөвчхийн завсанчл үүсэн, төрөвчхийн тэр нөгөө шохоо чулуу мулуу бүх юм үүсэн. Тийм учраас төрөвчхийн эмчилгээ бол зайлшгүй Strong даавар ихсэх хэмжлэгээ зэрэгцүүлээд хийх хэрэгтэй байдаг. Тэгэхгүй бол одоо эмчилгээний бүтлэг үүсдэг гэсэн үг. За тэгэхээр Strong даавар нь дээрэс нь эрэгтэй хүний сэтгэл санаа хариуцдаг. Заан шиг хариуцдаг. Заан шин доктортой байх юм уу, өөдрөг байх юм уу? Ерхэн нэг юм маань айгүй амбицтай байгаад амжилт нь хүрэх гэж зорддог бол Strong хэвэн ажиллаж байгаа гэсэн үг. А тэгэхгүй маш амархан шантраад байх юм бол Strong үнцэн байна. За аливаа юм дээр эрэгд бол айгүй эргээр хандч нүгүү, сөргөөр хандч нүгүү, амжилт нь гарч нүгүү, амжилт гарахгүй нүгүү, бас л нөгөө Strong даавартай холбоотой байгаад гэдэг. За ингээ бэлгийн божил боллоо. Тэгэхээр одоо эрэгтэй хүмүүс тийм маань хоолоо нэг их өөрчлөгддөг. Яа тэгвэл тэр нь дууны өвчин төр бол нөгөө андрогийн рецепторууд нь байгаад гэдэг. Тэгэхээр түнхэн томроод хоолоо нь бүдүрээд баригдах холбоотой болдог. Тэр нь бол нөгөө Strong-ын нөлөө байгаа. За бидүүсийн эрэгтэй хүмүүс юм уу? Цаан ааш төрүүчийн яриадсан те. Бидүүсийн IQ сэтгэн бодох чадвар энэ бүгд дээр бол мөн л Strong нөлөөтэй байдаг.
Тэгэхээр дэлхий дээр одоо байгаа хамгийн том эрдэмтэд маань дандаа эрчүүд л ирнэ байдаг хэвчлэн. Тэгээд том том нээлтүүд голцвол эрчүүд хийгээд байдаг. Яагаад вэ гэхээр бол энэ нөгөө тестостерон давхар маань биднийсийн тархинд гэж нөлөөлдөг. Энийн ачаар биднийсийн ерөнхийдөө тархи маань сайн ажиллаад илүү логик сэтгэлээр илүү хөгжөөд байдаг. Тэгэхээр биднийсийн ерөнхийдөө бол одоо маш ухаалаг ар түмэн бай гэвэл тэ маш олон ноблийн шагналд хүртсэн эрдэмтдтэй бай гэвэл ерхэд бол энэ эрчүүдийнхэн тестостероныг л гол нэг хэсэг хэвээр багаас нь хавуулаад тестостероны нэг хэсэг тал дээр л анхаарал хандуулах хэрэгтэй. Тэгэх юм бол маш ухаантай хүмүүс л бий болж ирнэ гэсэн үг. За. Тестостероны бас нэг өөр хэлбэр бол энэ дигидротестостерон гэдэг нэг хэлбэр гэж хэлдэг. Тэгэхээр энэ тав альфа редуктаз гэдэг ферментийн нөлөөгөөр тестостерон маань дигидротестостерон болж хувираад тэр маань нөгөө эрчүүдийн оо баваас нь сахалмахалтыг гургуулад иддик. За дээрэс нөгөө төмсөг төрүүлчгийн үйлчлэгээ нөлөөлөддөг. За ер нь нөгөө төрүүлчгийн томрлыг зогсоодөг одоо иммунод өчдөг. Тэгээд тэр маань болохоор ч юм бол одоо дутастрид, финастрид гэдэг иммунод өдөг. Тэгээд тэр маань болохоор ч юм бол яг энэ төрлийн дигидротестостероныг дарангуулах үйлчлэгтэй юм байгаад иддик. Тэгэхээр энэ дигидротестостерон маань нөгөө төрүүлчгийн хэмжээг томсгоод иддик. За дээрэс нөгөө үсний одоо юун дээр бас нөлөөлөд иддик. За энэ дээр нөгөө тестостерон маань үсний ургалтыг дэмжиж өгдөг. Аа тэгэхээр тестостерон багтаах юм бол одоо үсний уналт ажиглагддаг байгаа. За тэгэхээр тестостероны бас нэг хэлбэр юу гэхээр бол тестостерон маань арамтаз ферментийн нөлөөгөөр хувирад эстроген болж хувирдаг. За тэгэхээр эстрогений хэмжээ бол ерөөхдөө эмэгтэй хүнийхтэй харьцуулах юм бол хамаагүй өндөр үүждэг. Яагаад вэ гэвэл бол нөгөө эрэгтэй өндөр ч юм бол энэ эстроген давхар маань тестостероноос үүсдэг. Тестостерон давхар маань бол одоо эрэгтэй өндөр эмэгтэй хүнийг одоо 7-8 дахин илүү их байдаг. Тийм учраас тэндээс үүсэж байгаа эстрогений хэмжээ ч гэсэн их байдаг. Аа гэхдээ ерөөхдөө бол нөгөө эстрогений мэдрэгч чанар нь эмэгтэй өндөр арай өөр. Тэгээд эстроген илүү их үүсдэгтэй байгаа гэдэг. Тэгээд ер нь бол энэ тестостерон маань эстроген болж чуурна. Эстрогенэр одоо зарим одоо үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг. Тэгэхээр бидний энэ төрөлч яриадсан дээр тархины үйл ажиллагаа тарх сайн байх уугүй юу? Ер нь бол ойлголт сайн байх уугүй юу? IQ сайн байх уу? Энэ нөгөө эстрогений хийж байгаа ажил. За, дээрэс нь энэ дэр бас нэг юм орхитулсан байна л да. Одоо зүрх судасны үйл ажиллагааг энэ эстроген харьцуулж чаддаг. Тэгээ эстроген маань одоо судасны ханд дотор үүдэг эндотелийг харьцуулдаг. Тэндээр ерөөд бол азотын эсэлд үүсдэг. Тэгээ азотын эсэл байж ич эрэгтэй хүмүүстэр нөгөө бэлгийн хөвчөрлө явагддаг байна. Аа тэгэхээр нөгөө бэлгийн ажиллагаа муудлаа хөвчөрлө муудлаа гэхэр тэнд ямар асуудал үүснэ. Тэгэхээр нөгөө азотын эсэл тэнд багцсан гэсэн үг. Яагаад багцсан? Яагаад бол тэнд эстроген ажиллахгүй нь. Эстроген багцсан. Ерөөд бол эстроген унах юм бол эстроген багчна гэсэн үг. Бас нэг юм багцтай. Энд дөр зурган дээр дан шалгав. За дээрэс нь нөгөө төрчөрэдсэн эстроген маань ясны нөлөөлдөг аа. Ер нь бол одоо ясны нэвтрэлийг бол одоо энэ бэлгийн давхрууд маань хариуч явчихдаг. Тэгэхээр ясны нэр бол одоо остеокласт болон остеобласт гэсэн хоёр төрлийн эсүүд ажиллаж байдаг. За остеокластууд нь бол тэн эвдэрсэн хуучцсан ясны эсүүдийг хайлуулад байхгүй болгож өгдөг бол остеобластууд нь оронд нь шинэ эсүүдийг үүсгэж өгдөг. Тэгээд ийм эвтэн найртайхан шиг ясны нэгтрэлийг зөв төвшөнд бэр явждаг. Гэтэл энэ эвтэнэртэй ажил маань алдагдчихдаг. Тэр өөрөлдөл нөгөө яг нь эстроген дагаараа биднес баг үүсгэдэг лээ. Тэгвэл энэ дөр нөгөө яс устгах тайлуулах процесс явагддаг. Шинээр үүсэх процесс маань явагддаг байх нэ. Тэгэд ясны сэржил үүсдэг байх. Тэр энэ дэр болохоор шин бол та манайханд ясны сэржил дээр бол нөгөө кальцийн дутглаас болоод яс сэржил гэж ойлгоод өгдөг. Ер нь бол энэ энэ тестостерон давртай холбоотой процесс юм байна. Тэр одоо тестостерон давр хэвэн байх юм бол одоо ясны нэвтрэл хэвэн байдаг. Тестостерон давр хэрв буурчих юм бол остеопороз буюу ясны сэржил үүсэж эхэлдэг байна. Тэгэхээр одоо яг их манайханч одоо тэгэл ясны сэржлээ сэргийлэхин тулд учиргуул кальц уулдаг. За нөгөө хүмүүс маань одоо бэртлээ гимплэн хугарлаа. За ясны хагалгаамгын дараач нь учруулах кальц хэрэглэдэг. Гэтэл ерөөхдөө бол гол хэрэглэлтэй юм тэр юм биш байна тий. Ерөөхдөө энэ маань бол тестостерон давхар байх хэрэгтэй хэ. За тэгэхэд ясны дотор бас юу явагддаг вэ гэхээр бол ясны хэм дотор оо та цус түлжилт явагддаг. Тэр
Энэ тестостерон давар маань өөрөө нөгөө цус төлжүүлдэг. Одоо цус үүсдэг үүдл эсүүд нь нөлөөлдөг байна. За ясны хэм дотор ерөөхдөө бол одоо ингээд нөгөө үүдл эсэс ингээд эсүүд маань ингээд хуваарад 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 явсаар ба сүултээ ингээд нөгөө одоо юунууд маань цусны эсүүд маань дүрс элементүүд маань үүсэх хэрэгтэй байна. Тэгээ тэрний болохоор ч юм бол эритропоэтин химих даавар одоо идэвхжүүлдэг гэдэг бол манай эмч нар маань мэднэ. Гэтэл ерөөд бол тэрнээс урьдчлаад гол нөлөөлдөг нь болохоор ч юм бол тестостерон даавар гаддаг. Тэгэхээр ерөөд бол биднээс эритропоэтин хэрэглэж гэсэн ерөөд бол цаана эхлээд тестостерон үүсгэх хэрэгтэй. Тэгэхээр энэ цус төлжлэлтэн дээр бол эхлээд бол тестостероныг ашиглах хэрэгтэй байгаамаа. Тэр энэ зарим төрлийн тестостероны бэлтгэл үүсдэг. Одоо зарим болохоор анаболикуд бол нөгөө булчингийн мас нэмэх зэрэгтэй. Тестостероны бэлтгэл үүсдэг. Англи зарим нь цус төлжлтийг дэмжих зорилготой тэгч үүдэрсэн тестостерон байдаг. Тэр нөгөө цус багалтай хүмүүс төр тестостерон тариал цусаа төлжүүлээд байгаа юм шүү дээ. За, тийм тестостерон Монгол улс таамж зэрэгтгүй. Тэгээд ерөөд бол одоо Монголд бол одоо нибидо гэдэг тестостерон зарагддаг байсан. Одоо омнодрен гэж байгаа, сустанон гэж байгаа. А тэтгэрэл дээр болохоор ч юм уу юу гэдэг хэрвэл нөгөө цусны гематокритийг байнга шалгараа гэсэн тийм зүлгөө өдрөдөнд явждаг. Иймэрхүү тестостероны бэлтгэлүүд хэрэглэж байгаа үедэр бол цус өтгөрч гээд идэв шүү гэсэн анхаарал гавждаг. Яагаад вэ гэхээр бол нөгөө тестостерон маань явчиад цус төлжлтийг идэвчүүлээд хэмжээний цус үүтэрчдэг. Тэгээд нөгөө хүн маань одоо тодорхой хэмжээгээр одоо ус их уухгүй, дээрэс нь тодорхой хэмжээнд цусаа шингэн болгож чадахгүй бол цус нь өтгөрч гээд идэв. За, тэр маань болохоорч мөн нөгөө зарим хүмүүс дээр болоо ашигтай. Тэ? Одоо нөгөө маш төлцсөн, ядарсан хаалганы дараа настай хүмүүс дэргээд цус төлжт нь өмчдөг. Тэнгүүл тэрний тарила цус төлчлөө. Стронг тарила одоо ядарсан нөгөө настай ч юм уу, янз бүрийн хорт тавтартай ингээд хүнд хүмүүс төр ч юм уу булчингийн маса гээд идэх гэх юм бол стронг тарих юм бол булчингийн маса буцаад нөхөдөх болцоод байдаг. Тэгэхээр энэ бүхэн дэр бол стронг нь ашиглачихдаг. Тэгээ энэ бүгдийг бол цааштай энэ стронг талаарх энэ цуврал одоо хичээлүүд дээр видеон дээр бол яриа гэж бодож байгаа. За, тэгэхэд өнөөдрийн одоо энэ тестостерон талаарх одоо ерхий интро танилцуулга одоо видеог хүлээн авсан та бүхэндээ баярлалаа.